Попкорн онгойлгоч. Яа, дуу гараад ирлээ. Одоо гараад байна. Okay. Тийм. Okay. За, good morning. За, ихнээс одоо эхлэе за. За. Okay, good morning. Хоёлаа өнөөдөр яг чалаа. Нүүр будалтай уулзсаных. Яа. Өнөөдөр чи идэм блэ? Аа, 3 сарын 31. No. Yes. 4 сарын 1. No, 3 сарын 31. Би 3 сарын 31-нд амралт авсан ажиллаа. Оо, 31-нд байна. За, тэгээ өнөөдөр бид хоёр адилхан подолк өмссөн байгаа. Манай ажлын подолк те. Яа, тэгээд нүрэ буданга өнөөдөр юу хийсэн, юу яаж өнгөрөөсөн талаар яриа гэж бодсон. Дурсамж хүртэх гэсэн юм уу? Okay. Тэ? Тэгээд та хаана ирсэн байгаа лээ? North Carolina. Аа. Ямар хотод гэдэг бол мэдэхгүй. Юу лээ? Cary. Cary. Халиунаг офисны газар. Тэгээд Нүрэ будаж. гоё байлаа. Нөө нүрэ будна. Хизээ ирсэн та? Би 29-нд ирэх шиг л болсон доо. 29-нд ирсэн. 3 сарын 29-нд ирсэн. Би нөгөө урдныхаа юмнуудыг түрхцээ. Нөгөө нэг Жемагийн юу уудлээс тэгээд нөгөө өшөө нөгөө юу лээ. Энд чинь нөгөө энэ коми нэг нь serum чөлөө. Тэгээд бас нэг юм ингээд түрхсэн. Одоо болохоор бас нөгөө юу өдрийнхөө тосыг би түрхсэн байгаа. Бас л Жема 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 Жемагаар Жема нэг түрхсэн. Одоо юу түрхэх вэ гэвэл би нөгөө юу нарны тос. Энэ нарны тосыг арай нөгөө халиунаа л гэсэн. Гоё ингэсэн. Аюу чийгшил өгдөг нарны тос гэсэн. Халиунаа чийгшилтэй нь хэрэггүй гинэ. Надад хэрэгтэй. Надад чийгшил. За, тэгээд ингээд сууж байна. Өчигдөр халиунагийн офис дээр очлоо. Ёо. Надад нэг уг нь халиунаа харуулвал гэдэг гэсэн чи юу ч харуулдаг байсан байгаа байхгүй. Зүгээр байшингуудаа саал байшин харуулвал гэдэг гэсэн. Өчигдөр очсон чи ёстой ёо, байшин ёо, амар гоё. Хэдэн ч бай офисынхоо 3 юм уу, 4 юм уу, 5 юм уу мэдэхгүй офистай байшинтай. Гэхдээ тэр машины зогсоол, могсоол нь парк марк нь амар гоё. Гадар тогтчил нь амар гоё. Тэгээд би амар гоё нөгөө гадны юу гэдэг лээ. Гадаа суудаг нөгөө ширээ сандал нь амар гоё гоё материалаар хийсэн их гоё гоё юу гэдэг simple тэй байсан. Simple биш ээ. Couch нуудтай байсан. Тэгэхээр нөгөө хайран couch шин дээр мөрнүүд нь амар гоё. Тэгэхээр нөгөө дэрнүүд нь газраар байна. Тэгэхээр нь би хүүшээ энэ одоо хайран дэрнүүд газраараа яхаар байд ингээд цэвэрлж яваа балгаллаа. Тэгээ би бодсон. Үгүй ингээд шагналж байгаа юм. Аа? Okay. За, тэгээ дараагаар нь gym длээ. Тэгээ gym нь бүтнээсээ өдөр яг хүн дуудаж ажиллаулдаг юм байна. Гэтэ их гоё юм уу. Gym нь бол үнэндээ л бүхэл төрлийн юм байна. Йоганы студи байна, нөгөө нэг дугуй жийдэг юмны дугуй байна. Тэгээд ингээд айгүйх олон газартай ингээд их гоё. Их гоё юм байна. Тэгээд халуун ус тэр нөгөө юу юм усан сан маань үнэндээ супер. Үнэхээр супер. За, Халиунагийн ажлын хувьд бол үнэхээр супер юм байна. Өстой эрүүл мэндийн нэрээ мэддэг хийдэг хүн болоо тэнд л байраар юм бэ. Үнэндээ л гоё юм бэ. Тэгээд амар орчин үеийн тоглог тогтчлолттой, айгуу гоё дизайн сайтай. Тэгээд нэг л юмыг тэнд тэр офис нь агуулад байлаа. Тэр нь болохоор эмблем л юм да, ингээд компьютерийн бас телевизэрийн дэлгэцний ID санаа бол тэнд ерөөсөө бүр алган бүрд нь явагдчихлээ. Тэ? А, тийм. Тийм, бүр Тэгээд ингээд шал шал дэлгэцэн ингэж хараагүй шүү. Тийм, тэр чинь дэлгэцээр саарлуулж дээ. Эм өсвөн гэж хараад байсан шүү. Нөө бүгд дэлгэц аахгүй, дэлгэц илээ. Тэгээд тэр нэг одоо юунууд нь идэг штэ. Юу гэдэг лээ нэг чинь? Хэвсэн. Хэвснүүд нь аюу гоё ингээд яг офисын ширээнийх нь болохоор ингээд ургамал мод байгаа юм шиг ийм гоё гоё ургамал мод шиг аюу гоё ингээд цэцэг шиг. Гэхдээ монгол шиг ингээд нэг улаан улаан хүчтэй юм биш, гоё ингээ гоё нэг гоё хүнийг тайвшруулсан тийм гоё ургаж байгаа тийм цэцгэн гоё цэцэг биш ингээд модны их гоё цэцгэн модны их гоё юунуудтай зурагтай. Тэгэнгүүтээ зарим газруудаараа ингээд building хоорондоо бол юм шиг байгаа юутай нэг дэлгэцийг гоё гоё ингээ хэвстэй тийм бисэн те. Аа. Айгуу гоё. Тэгээд ер нь аюу тийм Аюу тийм ухаалаг шийдэлтэй үнэхээр дизайн бол харагдчихсан. Тэгээ тэр офис бол ерөөсөө нэг л юм ажиглагдаад байсан аюу гоё тийм юу юм бэлээ. Их л гоё офис байсан. Амар амгалан тайван тоглог тэгээд нөгөө халиуныгийн мөрөөддөг цонх бол ерөөсөө шалнаасаа дэшээ байлээ. Нэрээ тийм билээ шүү дээ. Галтгоо малтгоо чи ерөөсөө цонхнууд нь тэр чигээрээ юу шалнаасаа цонх хүртэл тааз хүртэл юу тийм билээ. Том том цонхнуудтай. Галтгоо нь яг ингээд наран талдаа гурван давхартай гурван юу билээ. Галтгоотой. Өөртөө хоолоо идэж болно тийм снэкний амралтны өрөөнүүд нь тийм юм билээ шүү. Мэдээгүй юм тэр. Шалнаасаа юу цонхтой л шүү. Окей. Тэгээд нөгөө амар хөөрхөн хурлын заалууд маалууд. Өө тэг хурлын заалуудны нэрнүүд нь яадаг гэлээ. Тэг тэр нь болохоор зэрэг ингээд одоо гурван яг тийм хурал болдог байж тахгүй. Тэг тэрний нэг нь хоёул гурван давхар, нэг нь дөрөв давхар, нэг нь гурван давхар. Тэгээд тэр бол тэр ингээд давхар болгоных нь хурлын өрөөнүүд нь ингээд янз янзын юунаа ингээд нөгөө нэг юмнуудаас хамааралтай. Одоо жишээлбэл бактерийн байсан байрлал болохоор тэр дандаа нөгөө нэг DC Marvel энтрийн нөгөө кинонууд дээр гардаг хотуудын нэрээр нэрлэгдсэн. Тэгээд миний мэдхийн бас нэг давхар болохоор зэрэг дандаа хоолны төрлийн юмнууд авдаг. Cucumber, tomato энэ гэх тиймэр хоолоор. Тэгээд дараа нь болохоор зэрэг дандаа нөгөө нэг Spider-Man, Superman гэдэг баатруудын нэрээр нэрлэгдсэн тийм бас давхрын юмнуудтай тийм. За офис бол үнэхээр гоё юм байна. Халиунаж ирээс азтай юм аа. Эхнээсээ л ерөнхийдөө нэрээсээ супер сургуулиудаар явсан супер офисуудыг хэрэгэлсэн. Үнэхээр азтай л юм. Одоо яах вэ? Тэгээд мөрөөдөж явбал биелэн гिचээд ингээд 30 жилийн дараа 30 жилийн дараа тий манай халиунаж одоо энэ жил 30 ирж байгаа. 30 жилийн дараа ингээд мөрөөл бол биелсэн. Америкаас авах юм авлаа. Америкаас энийг л авах гэжсэн. Авчлаа. За өнөөдөр өчтөр хоёлаа битээр өглөө өглөө босоод 8 гэж офис руу явсан. 8:30 гэж явсан тий. Гэтэ тэнцээ очиж жимд яваад кофе уучаад тэгчээд буцаж ирээ жоохон амарч байгаа. Тэгээд дахиж өдрийн хоолнд яваад тэгээ өдрийн хоолнд явчаад тэгээд юу яасан. Тэгэл ер нь өдөржин гэртээсэн те. Тэгэл амар ядаад бүр юу бас юм бэ? Уг нь нэг голф мод тоглох юм яриа л байсан. Тэгэл би ч амар ядраад гэж бодоод байсан. Тоглох гэсэн чинь очиод 1 цаг 30 минут хүлээх хэрэгтэй гэсэн аахгүй. Тэгэхээр чи бүр амар 7 цагт очиод 1 цаг 30 минут 8 цаг 30 хүртэл хүлээн гэхлээр чинь. Йоо яадаг. Унтлах 1 цаг болчих таахгүй. Тэгээд тэгсэн. Тэгээд өнөөдөр өглөө босоод бит хоёр юу яах гэж. Одоо манай сургууль руу яваад манай сургууль нөгөө нь юу таахгүй юу? Нөгөө цэцгийн хөлөмжтэй. Цэцгийн хүлэмжээр нь явж үзээ. Гардентай. Тэгээ цэцгийн хүлэмжээр нь явж үзээ. Тэгээ сургууль одоо юу ургаж идэгин? Кактус нь л байж. Уг нь 7 оны өмнө ирсэн бол нөгөө cherry blossom гэдэг идэв штэ нөгөө Японы Японы нөгөө нэг юутай cherry blossom болчихсон байхгүй. Тэгээ одоо л тэгээ cherry blossom-ууд нь бүгдээр унаад дууссан. Нөгөө моднууд нь яаж байгаа байхгүй. Тэгээ юм гэх юм. Моднууд нь цэцгээ өгч байгаа. Ургаад дуусаад байхгүй. Анх удаа ээж энэ хотод биш ээ. Та өмнө 2 удаа ирж исэн тий. Энэ 3 удаа ч 3 удаа. Гэтэ нөгөө би харин хаа очиж уулал болгонд ирчлээ. Өвөл ирж ирсэн. Одоо энэ чинь хавар 100 100 за баг 100 100 хавар хоёрын гол дээр нэг ирсэн тий. Тэгээ ер нь бол би айгүй сайн яг уулал болгонд ирчихэж байгаа. Оо нэрээ өсөндөө ингээд гоё дандаа тос зүрхэж байгаа бай. Би ер нь их айгүй тос зүрхдэг байгаа шүү. Өсний болсон маш чухал. Point. За тэгээд би ч одоо ерөнхийдөө нөгөө аяллаа хүн чинь одоо тэгээд нэг юм жоохон савлгаатай маягтай л явж байна. Бүх юм жижиг жижиг стайлд орсон. Жижиг одоо юу гэх юм? Жижиг стайлд орсон яваа. Та нүрэ буднагч ерөөс будахгүй юм. Би сая нүрэ түрхчлээ шүү дээ. Нүүрэндээ түрхчлээ, үсээ буд, үсээ янзалчлаа. Одоо би ч ямар нэг айхтар бодохгүй шүү дээ. Тэгтээ яг одоо крем түрхээ да. Бас крем авчирсаа. Кремээ бол энэ дотор байгаа жижиг савлагтай ядаргаа. Миний халиунаагийн түрхч. Аль энэ юм уу? Аа. Өчтөргийн түрх энэ ямар юм? Наа чи солонгосын нэг Миша гэдэг. Чи Мишагийн хэдийг түрхдэг? Надад Мишагийн 23 21 байгаа шүү. 21. байх ш надад. Танд ч бор үстэй тийм. Наад тань 23 болдод гэх. Тэгээ Монгол явуулчих гэлээ бодоод байгаа юм гэдэг. Яг юм болохоор хаана юу? Танд яагаад 23 бидээ? Чи надад зохиосон чи 23 зохиосон чи надад бол 23 бол үнэхээр болохгүй юм билээ. Арай болдоод идэв билээ. Бүр ингээд царай дараа гэдэг. Эдний уур амьсгал их гоё юм. Манай энэ амар дулаахан. Одоо монголоор биш ээ, Цельсиусээр ямар гэдэг мэдэхгүй байна. Гэхдээ өнөөдөр 79 байна. 79 гэхлээр ч одоо хэд байна гэсэн үг юм. Тэгээ одоо 3 сарын 31 юм ч тань чи. Тий, эдний ер угаасаа тэр өвөл нэг сар би нөгөө өвөл ярьж байхад аяга цэцэг нэг зуны цэцэг нэг ургацсан байна. Тэгээ зундаа бараг 90 эд байдаг заяа. Бараг зундаа бол монголоор бол нэг 35 35 байнга л ээж юм шиг үлээ. Өргөжил мөх өдөр алга. Амар халуун. Зүгээр ингээл гараал 20 минут 30 минут ингээд зонтогт алхаж байгаа тэр чинь ингээд бид ингээд толгоогоо хамгаалаад тэгэхэд бүр ингээд наших гээд байгаа юм шиг амар их ядардаг юм билээ. Тий. Оо тэгээд надад уух юм айдарч. No. Айдарч тий. Би уух юм аа их чанга уух юм байгаа. Миний нэг юу байгаа. Матча дуусаг байгаа. Матчатай. Би хамгийн чухал юунд ахта мөрөөдөж ирсэн. Юу гэдэг вэ? Висконсинд ахта. Энэ хоёр аягийг мөрөөдөж ирсэн. Энэ надад матча энэ араа энэ аяга гоё хоёр аяга байгаа. За cheers. Энэ ямар аяга вэ гэхээр энэ Алинагийн мастерын дүг аяга заа. Дүгийнх мастерын дүгийнх нь энэ болохоор нөгөө бакалаврын энэ аягийнх нь. Тэгэхээр ийм гоё энэ хоёр аягаас та энэ хоёр аягийг нэр өндөл ийм том аягны ийм одоо юу гэдэг ийм том мөрөөдөлтэй л явлаа. 30 жил үнэхээр энэ мөрөөдөл бол биелээсээ одоо бол үнэхээр мөрөөдөх хүн биелнэ. Тэр бол би яг амьдралаараа харж байна. Тэ? Тэр өөрөө сургууль төгссөн юм шиг би ч одоо өөрөө дүг юу хоёрыг төгссөн шиг юм болоод байдаг. Халиуныгийн өмнөөс би төгссөн л шиг үгээд байдаг шир нь тэ. Юм бүхэнд уг нь одоо яг жинхэнэ зовлогоо зовоож нартай найр гуйж дуулж халиунаар төгссөн болтой байлаа. Энд чи ёо бүр төгссөн юм шиг үгээд байдаг штэ би чи. А? Гэтэ яг хаа халиуныгийн миний мөрөөдөл халиунаа биелүүлж өгсөн. Тэгснэ миний мөрөөдөл халиунаа биелүүлж өгсөн. Тэгэл мөрөөдлөө биелүүлсэн шархаа өгсөн. Яг би энийг мөрөөдсөн. Тэгэл хийсэн. Энийг 30 жилийн дараа. 30 жилд одоо мартаад төөрөөд ерөөс яваагүй ш. Энэ бодол дээр яа явж исэн те. Бодлоо ерөөсөө мартаагүй. Сэтгэлийн үзүүрт нэг гэрэл болоод байнга ингээд асаал байсан. Okay. You sure? Sure. Тэгээд одоо ингээ мөрөөдөлтэй. Өөрөө сургууль төгссөн юм шиг мөрөөдлөөрөө суудаг юм шиг те. Мөрөөдлөөрөөсөө мартав. Okay. Тэгээд хэсэг ингээ өнөөдөр юу гэж байгаа лээ? Өнөөдөр одоо энэ дүгнгээр гартангаар ороод дараагаар нь тэр хаваар нэг юм олж ичээ. Өглөөний хоолыг ичээ. Тэгээд жоохон зугаалж байгаа. Тэгээд юу эдний ажил дээр очиод эхлээд фитнест ороод тэгээд дараагаар нь би ээж нөгөө юу үзлэх гэдэг юм. Манай нөгөө нэг манай ажил дээр дата центр гэдэг байхгүй тий. Дата центрийг очиж үзлэх. Би тэрэн дээр яг нөгөө нэг миний хамгийн анхны хийсэн ажил яг тэрнтэй холбоотой байхгүй. Тэнд аж гэрэл хасаад тэр гэрлийг харуулсан. Тэгэхээр чин дата центр одоо конденсатор юм уу эсэргүүц мэсэргүүц харагдах уу? Үгүй юу? Мэдгүй. Тэнгийн юм жижиг деталь нь төмөр деталь юмуд нь харагдах уу? No. Хийсэн юм надад харуулна.